За бүгд найрамдахтад ард улс өсвөр насны хүүхдүүдийн гар утасны хэрэглэлийг хязгаарлахад чиглэсэн арга хэмжээ, хуулийн арга хэмжээ авахыг зорж байна. За учир нь гэвэл бүгд найрамдахтад ард улсад 24 сая хүүхэд цахим орчинд донтох юм өвчин эмгэгтэй болсон гэсэн юм тоо баримт гарсан байна. За түүнчлэн хятад улсын өсвөр насны хүүхдүүдийнх нь 93 орчим хувь нь бол интернет ашигладаг гэсэн юм баримт байна. Тэгэхээр 2021 оноос хойш хятад улсын эрх баригчид нь ялангуяа өсвөр насны хүүхдүүдийн 7 хоногтой видео тоглоом тоглох хугацааг нь бол 3 цагаар хязгаарлах юм арга хэмжээг авч танилцуулж байсан. За тэгвэл энэ удаадаа бол хятад улсын кибер аюулгүй одоо байдал орчны захиргаа нь бол 18 нас хүртэлх одоо ийм насны хүүхдүүдийн гар утасны хэрэглээг хязгаарлах хуулийн төслийн саналыг боловсруулад за түүнийгээ засгийн газартаа танилцууллаа. За ингэснээр бол оройн 22 цагаас өглөөний 6 цаг хүртэл хүүхдүүд бол гар утас хэрэглэх боломжгүй болно гэдгийг онцолж байна. За түүнчлэн нас насны ангиллаар өдөрт хэрэглэх одоо гар утасны хэрэглээний хугацааг нь хязгаарлана гэж энд заасан байна. За тодруулах юм бол 8 нас хүртэлх насны хүүхдүүд бол өдөртөө 40 минутын туршид гар утас ашиглах боломжтой. За 8-аас 16 насныхан өдөртөө 1 цаг гар утас ашиглах боломжтой болвол 16-аас 18 насныхан 2 цаг хэрэглэх боломжтой гэж энд зааж өгсөн байна. За гэхдээ гар утасыг одоо сургалтын буюу сурах зорилгоор ашиглах, за түүнчлэн онцгой байдлын үед ашиглах боломжийг нь бол энэ хүүхэд хязгаарлалтын арга хэмжээнээс чөлөөлөх болно гэдгийг онцлон тайлбарллаа. За энэхүү саналыг одоо боловсруулж гаргасантай холбоотойгоор хятад улсын ялангуяа гар утас үйлдвэрлэгчдийн хувьд бол хүүхдийн горим гэсэн функцийг бол тухайн гар утас, таблет төхөөрөмжүүдтэй заавал суулгах шаардлагатай гэдгийг бол энд онцоллоо. За энэ хуулийн төсөлд бол олон нийтээс санал авч хилэлцүүлсний дараа батлуулах болно гэдгийг бол онцолж байна. За яг үүнтэй адил төстэй арга хэмжээг авах санал бол зарим дэлхийн улс орнуудад гарч байгаа. За мөн хүүхдэд бол гар утасны хэрэглээ, за тэдний сурах болоод, за мөн эрүүл мэндэд нь ямар нөлөө үзүүлж байна юм гэдгийг харуулсан одоо маш олон судалгаа гарсан. За хамгийн сүүлд бол Нидерланд улсын хувьд бас одоо сургуулийн орчинд хүүхдүүдэд бол энэхүү одоо гар утас хэрэглэх энэ хэрэглээнд нь хязгаар тавих юм шийдвэрийг гаргасан гэдгээ бол танилцуулж байсан юм. За дэлхийн олон орны хувьд бол хүүхдүүдийн гар утасны хэрэглээг хязгаарлах, за тэдний эрүүл мэнд болоод, за сургалтандаа бас анхаарлаа төвлөрүүлэхэд нь бол чиглэгдсэн ийм зорилготойгоор бол энэхүү арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр болсон. Энэ шийдвэрийг гаргасан гэдгээ бол танилцуулсан юм.